2009 онд гарсан Orphan хэмээх сэтгэхүйн аимшигын кинод өгүүлэгддэг үйл явдал Америкийн нэгдсэн улсын Индиана мужийн нэгэн гэр бүлд тохиолджээ. 6 настай Украин охиныг өргөж авсан эмэгтэй эхэндээ хүүхдээ хайсан хэрэгт буруутгагдсан боловч тэрээр охиноо 22 настай сэтгцийн өвчтөе одоо эмэгтэй байсныг нь олон нийтэд дийлгэсэн байна. 3 хүүхдийн ээж болох Кристин Бернет нь олон хүүхэдтэй өнөр өтгөн гэр бүлтэй болох хүсэлтэй байсан ч дахин хүүхэд төрүүлэх боломжгүй тул нөхөртөөгөө зөвлөлдөн хүүхэд өргөж авахар болсон нь тэдний амьдралын хамгийн том алдаа болжээ. 45 настай Кристин Барнет түүний экс нөхөр 43 настай Майкл Барнет нар үрчилж авсан Украин гаралтай Наталья Грис хэмээх охиныг Индиана мужийн Лафет дахь орон сууцанд хаяж сарын дараа Канад руу нүүсэн байна. 3 жилийн турш ганцаараа оргисон хэрэгт тэдгээр хүмүүс татагдсан байна. Өргөж авсан охиноо хайж явсан хэрэгт буруутгагдсан боловч тэрээр уг нэхэмжлэлийг ницааж бид нар залилангийн золиос болсон гэж мэдгдсэн бөгөөд тэдний өргөж авсан охин нь үнэндээ насанд хүрсэн сэтгцийн өөрчлөлттэй одоо эмэгтэй бөгөөд түүгэрч үл барам өөрсдийнх нь амьд хүрхийг оролцсон хэмээн мэдүүлэг өгсөн байна. Тэд 2010 онд 6 настайгийнх Наталья Грисийг Флоридагаас үрчилж авчээ. Түүнийг анх үрчилж авахад их айсан сандарсан байсан бөгөөд тэрээр алхаж чадахгүй их өрөвдөлтөй байсан нь Кристиний өрөвч сэтгэлийг хөдөлгөж үйлчлэгдэх гол шалтгаан болсон байна. Тэрээр охиныг үрчилж авахдаа бичиг баримтыг үзэхэд түүний талаарх мэдээлэл бараг л байгаагүй. Хосууд Наталья охины сэтгэл санааг засаж шинэ гэр бүлд дасгах зорилгоор олон зүйлсийг хийхээс гадна Дисней ертөнцид аваачин 3 дүүтэй хамт цагийг зугаатай өнгөрүүлж байв. Тэд далайн ирэг дээр байхад хамгийн анх хосуудыг хэлэх үггүй бодол шоконд оруулсан үйл явдал болсон юм. 3 хүүхэд нь далайн усанд орж тоглож байхдаа Натальяг хамт тоглоом хэмээн дуудахад Наталья гинэт босож гүйж эхэлжээ. Үрчилж авч байхад алхаж чадахгүй байсан охин нь гинэт гүйхэд Кристин охиныг хараад айх сэжиглэх зэрэгцжээ. Натальяг далайн усанд ороход нь Кристиний илүү их айдас төрж эхэлсэн бөгөөд хүүхэд гэхэд түүний бие нь насанд хүрсэн эмэгтэй хүний биетэй ойролцоо. Түүний үсэнд хүртэл насанд хүрсэн хүнийх шиг харагдаж байв. Мөн тэрээр хүүхэлдэйн тоглоомноос зайлсхийж аль болох өсвөр насны охидын хамт олон хайх бөгөөд Украин хэлээр том хүн шиг ярьж байсан нь хамгийн ихэр гэр бүлийг айлгаж байсан байна. Хэдийгээр олон хачиргалтай үйл явдал гарч зарим биеийн шинжин насанд хүрсэн хүнийх шиг байсан ч түүний царай яг л хүүхэд шиг байсан тул Кристин хүүхэд хэмээн итгэсэн байна. Өргөж авснаас жилийн дараа тэрээр ээж болох Кристинийг цахилгаан удастай хашаараа түлхэж, кофенд нь хортой цайруулагч нундаг хийж, Майклыг унтаж байхад нь хутгална гэж сүрдүүлэх зэрэгт хажин хавир гаргаж эхэлжээ. Хожимын шалгалтаар Наталья гих охин 2003 оны 9-р сарын 4-ний өдөр Украины гэр бүлд үрчлүүлж байсан бөгөөд үржилж авсан эцэг эх нь гэнэт түүнийг орхисон байна. Кристин Daily Mail-д өгсөн ярилцлагад тэрээр зураг зурж байхдаа гэр бүлийнхээ гишүүдийг хөнөөж тэдний хүнжлөөр ороогоод арын хашаанд хаяж байгаа утга бүхий зургийг зурдаг. Бид унтахдаа гэрийнхээ бүхэл хурц үзүүртэй зүйлсийг нууж унтдаг байсан. Тэрч бүхэл кофенд хортой цайруулагч нундаг хийж байхыг нь хараад түүнээс юу хийж байгааг асуухад би чамайг алах гэж хичээж байна гэж хэлдэг байсан гэж. Мөн тэрээр Наталья бол насанд хүрсэн эмэгтэй хүн. Түүний сарын тэмдэг нь ирдэг. Том хүнийх шиг шүттэй. Тэр манад ирснээс хойш 1 см ч өсөөгүй хэмээсэн байна. Эдгээр явдлуудын дараа Натальяг тэдний амьдардаг дүүргийн сэтгцийн эмнэлгийн харай хяналтанд ор байлгаж эхэлсэн билээ. Улмаар сэтгцийн эмчнэр Наталья Грисийг 1989 онд төрсөн болохыг баталж шүүхээс түүний төрсөн гэрчлэгийг өөрчлөхийг шаардж. Гэвч өнгөрсөн 9-р сарын 11-нд Натальягийн 2010 онд буюу айлд үргүүлэхийн өмнөхөн хийлгэсэн ясны шинжилгээнд үндэслэн Майкл Кристин нарыг хүүхдийн эсрэг гэмт хэрэгт буруутган шүүхэд дуудсан байна. Гэрчийн мэдүүлэг болгон ашигласан тэрхүү шинжилгээг Натальяг хүүхэд гэж тодорхойлсон байж. Майкл Кристин нар тэрхүү шинжилгээний үр дүн хүлээн зөвшөөрдөггүй бөгөөд өргөмөл охиныхоо залилан илчлэхийн тулд эцсийн хүртэл явна гэдгээ хэвлэлийнхэнд ярьжээ. Шүүхээс хосуудын асан хамгаалагчаас татгалзах өргөдлийг хүлээн авч Натальяг асан хамгаалах эрхийг хэрэгсэхгүй болгосон байна. Кристин Натальяг насанд хүрсэн хүн болохоор төрсний гэрчлэгийг нь өөрчлөхийг шүүхээс шаардаж байгааг. Уг үйл явдал нь 2009 онд гарсан Orphan хэмээх сэтгэхүйн аимшигын кинонд өгүүлдэг үйл явдалтай тун төстэй учир та бүхэн тухайн кинон дээрээс дэлгэрэнгүй үйл явдлыг үзэх боломжтой юм байна.